Оройн төрийн үзэгчтэй MBC NEWS Medeelliin хөтөлбөрийн бүр баригын дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа туулна. Авилгатай тэмцэх газрын ажлын хэсэг манай аймагт ажиллаж байна. Улаангом сумын сум хөгжүүлэх сангийн 901 сая төгрөгийн зээл иргэдийн гар дээр байна. Монгол Улсын багш нар багш солилцоо арга хэмжээг зохион байгуулж байна. Хот огчлд үйлчлэхний газар Улаангом сумын гэрэлтүүлгийг 90 одлоос алаа. Хот огчлд үйлчлэхний газар 120 тонн хайрга дайрга нөөцлөд байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгээд анхаарлаа туулна. Мэдээ хэлж байна. Авилгатай тэмцэх газрын хяналт шалгалтын албаны дарга сөхөчрөөр ахлуулсан ажлын хэсэг манай аймагт 5 хоногийн хугацаатай ажиллана. Энэ удаа авилгын эсрэг хууль тогтоомжийн хэрэгжилт, төсөв санхүү, худалдан авалт, орон нутгийн хөгжлийн сан, засаг даргын нөөц хөрөнгийн зарцуулалт, хүний нөөцийн бодлого, албан тушаалтны шийдвэрийн ил тод байдал зэргийг шалгаж, өмнө нь өгсөн зөвлөмжийн хэрэгжилтийг ч шалгах юм байна. Авилгатай тэмцэх газрын албан хаагчид орон нутагт ажиллахдаа авилгын эсрэг хууль тогтоомжийн хэрэгжилт 2018 оны худалдан авах ажиллагааны явц байдал, үр дүн, гүйцэтгэлийг хянаж үзэх юм а. Өнгөрсөн онд авилгатай тэмцэх газрын албан хаагчид 21 аймагт ажиллаж авилгын эсрэг хууль тогтоомжийн хэрэгжилтийг шалгахад олон тооны зөрчил дутагдал илэрсэн байна. Зарим зөрчил дутагдал нь гэмт хэргийн шинж агуулсан байж болцсошгүй байсан тул гүнзгийрүүлэн шалгаж байгаа юм байна. Зөрчил дутагдлуудаа арилгах, засаж задруулах, дахин гаргахгүй байх чиглэлээр үр дүнтэй ажил зохион байгуулах талаар авилгатай тэмцэх газраас 21 аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга засаг даргад өмнө нь зөвлөж өгүүлсэн. Энэ зөвлөмжийн биелэлтийг шалгах нь энэ удаагийн албан томилтын бас нэгэн зорилго юм байна. Жилийн өмнө авилгатай тэмцэх газраас Увс аймагт авилга асуумжлалын зөрчлийн хуулийн хэрэгжилт болон авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд ямар үйл ажиллагаа хийж байна гэдэг дээр бид бүхэн шалгалт хийж зөвлөмжийг хөргүүлсэн байгаа. За энэ зөвлөмжийн өрөөнд тухайн аймаг орон нутаг маань тийм ээ энэ авилга асуумжлалын зөрчлийн хууль энэ хөтөлбөрийн хэрэгжилтэнд хэрхэн хяналт тавьж энийг хэрхэн биелүүлж байна тийм ээ гэдэг дээр бид бүхэн биелүүлсэн бэ гэдэг дээр энэ үүргийн биелэлтийг үндсэндээ үзнэ л дээ. Тэгэхээр энэ хүрээндээ бид бүхэн төрийн албан хаагч нарын үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд иргэн тийм ээ албан шалтгаан бүр биелүүлэх ёстой. Энэ үүргээ тийм үү. Энэ үүргийн биелэл нь яг журмын дагуу үнэхээр хэрэгжиж ажиллаж байна уу гэдгийг бид бүхэн газар дээр нь өөрсдөө ингэж үзэж харж шалгахаар энэ зорилгын үндсэн чиглэл нь бол ингэж явагдсаар байна. Авилгыг үүсгэдэг гол механизм нь тендер худалдан авах ажиллагаа байдаг. Тендрийг авилга байнга дагаж байдаг. Иймээс авилгатай тэмцэх газрын ажлын хэсэг худалдан авах ажиллагаа тендер шалгаруулалтын байдалд хяналт тавьж ажиллах юм а. Манай аймагт болсон авилгын шинжтэй байж болох хуудас худалдан авах ажиллагаа бол нэгэн төрийн компани Land Cruiser маркийн автомашиныг ердөө 6 сая төгрөгөөр дуудлага худалдаагаар зарсан байдаг. Энэ хэргийг авилгатай тэмцэх газрын ажлын хэсэг мөрөлдөхөн шалгаж байгаа юм байна. Энэ ажлын хэсэгт маань чиглэлбэрийн албан хаагч нар явж байгаа тийм ээ. Манай байгууллагаас авилгатай тэмцэх газраас. Тэгэхээр үндсэндээ хян шалгалтын хэлтс, мөрдөн шалгах хэлтс тийм ээ. Урьдчилан зэрэглэх хэлтс гэсэн. Энэ чиглэлээр үндсэндээ үйл ажиллагаа үзэж байгаа. Дан ганц хууль тогтоомжийн хэрэгжилтийг биш тийм ээ. Тэгэхээр тухайн аймаг дээр худалдан авах ажиллагаа тийм сая таны хэлсэн тийм ээ. Худалдан авах ажиллагаа хэрхэн зохион байгуулагдаж ажиллаж байна гэдэг ийм асуудлыг үзэж байгаа. Сум хөгжүүлэх сангийн мөнгө төгрөг тийм үү. Энэ зарцуулалтын дээр үзэж байгаа. Энэ сая хэлсэн тэр худалдан авалттай холбоотой асуудал дээр энэ асуудлыг бол манай мөрдөн шалгахын ахлах комиссар тийм ээ ажилтнууд маань тэр асуудлыг шалгаж байгаа. Энэ одоогор бол яг шалгаж байгаа болохоор тодорхой мэдээлэл өгөх бол боломжгүй байна. Гэхдээ ийм асуудал зөрчил бол байна. Сая тийм ээ тэр хям дүнээр машин худалдаж авах ийм ажлыг зохион байгуулсан байж болцсохгүй гэдэг ийм үндслээр бол холбогдох улсуудыг бас хатуулаад ингээд шалгаж байгаа асуудал бол байгаа. Авилгатай тэмцэх газрын ажлын хэсэг Улаангом хотод 4 хоног ажиллаад хөргөжлүүлэн тариалан суманд 1 хоног ажиллах юм байна. Энэ үеэр иргэд авилгын шинжтэй байж болох хуудас гомдол мэдээлэлээ ажлын хэсэгт хөргүүлж болох юм байна. Авилгатай тэмцэх газрын ажлын хэсэг энэ сард багтаан 21 аймагт ажиллана. Дараагийн мэдээ. Иргэдийг ажлын байраар хангах жижиг дунд үйлдвэрийг нэмэгдүүлэх зорилготой сум хөгжүүлэх сангийн зээл гэж байдаг. Тэгвэл Улаангом сум хөгжүүлэх сангийн зээлийг 2011 оноос өгч эхэлсэн бөгөөд одоогийн байдлаар нийт 176 зээлдэгчдийн гар дээр 901 сая төгрөг байгаа юм а. 2-оос 20 сая хүртэл төгрөгийн зээлийн иргэн төлөлт хангалтгүй байгаа юм а.
Сум хөгжүүлэх сан гэж сум орнуудын жижиг дунд үйлдвэр эрхлэгчдийг хөнгөлөлттэй зээлэр дэмжих зорилгоор 2011 оны 134 дугаар тогтоолоор анх байгуулагдсан. 2011-ээс 2014 онд улсын хэмжээний нийт 84 тэрбум төгрөгийг улсын төсвөөс сум хөгжүүлэх санд татан төвлөрүүлж 330 суманд хүн ам эдийн засгийн боломжит нөхцөл байдлаас хамааруулж сумуудад хуваарлалт хийсэн байдаг. Тэгвэл Улаангом сумын сум хөгжүүлэх сангаас 2011 онд 265 сая төгрөг, 2013 онд 530 сая төгрөг, 2014 онд 106 сая төгрөг буюу нийлээд 901 сая төгрөгийг иргэдэд зээлдүүлжээ. Уг зээлийн мөнгөнд нь 2-оос 20 сая төгрөг бөгөөд 36 сарын хугацаатай 3% хүүтэйгээр олгогддог байна. Одоогийн байдлаар 176 зээлдэгчдийн гар дээр 901 сая төгрөг байгаа юм. Ерөн тухайн зээлийн иргэн төлөлт муу зээлийн 3 жилийн хугацаа дууссан чанаргүй зээл гэхэд 421 сая төгрөг. Харин хугацаа хэтрүүлсэн буюу төлж эхлэх хугацаа хэтрүүлсэн 343 сая төгрөгийн зээл байгаа юм а. Шүүхэд 63 иргэний 380 сая төгрөгийн зээлийг шилжүүлж шийдвэрлүүлэхээр хөргөөснөөс одоогийн байдлаар төлөгдөөгүй 94 сая төгрөгийн зээл байгаа юм байна. Уг сангийн зээлийн төлөлт улсын төсөв рүү татагддаггүй бөгөөд сум хөгжүүлэх сандаа эргэлдэж байдаг учраас дараагийн иргэд зээл авч амжиргаагаа дээшлүүлэх боломжтой юм. Гэтэл зээлийн иргэн төлөлт муу байгаа учраас олон иргэнд хүрч чадахгүй байгаа юм а. За 2018 оны байдлаар сум хөгжүүлэх санд нийтдээ 956 сая 500 мянган төгрөг одоогийн байдлаар 176 зээлдэгчийн гар дээр явж байна. 176 зээлдэгч одоо сум хөгжүүлэх сангаас одоогийн байдлаар зээлтэй байгаа. За энэхүү 176 зээлдэгчээс маань хугацаа хэтэрсэн 343 сая 190 мянган төгрөг, чанаргүй зээл нь 421 сая 669 мянган төгрөг байгаа. Ягаад энэхүү зээлийг чанаргүй зээл гэж хэлж байна вэ гэвэл сум хөгжүүлэх сангийн зээл маань нийтдээ 36 сарын хугацаатай жилийн 3% тоологддог зээл байгаа. Чанаргүй зээл гэдэг маань болохоор 3 жилийн хугацаанд дууссан эдгээр хүмүүсийг чанаргүй зээлд хамруулж үзэж байгаа. За одоогийн байдлаар нийтдээ нэг 63 иргэний 380 сая 265,234 төгрөгийг шүүх болон шүүхийн шийдвэргүйцэтгэх газарт одоо шилжүүлсэн байна. Яг одоогийн байдлаар тийм. Үүнээс одоо шүүхийн шийдвэргүйцэтгэх газар дээр одоо төлөгдсөн нь 84 сая 311,666 сая төгрөг төлөгдсөн байгаа иргэд. Яг одоогийн байдлаар яг шүүхийн шийдвэргүйцэтгэх газар дээр 94 сая 112,308 төгрөгийн гүйцэтгэх ажиллагаа явагдахаар байгаа. Иргэн төлөлт муу байгаа учраас хэрв авсан зээлээ төлж барагдуулахгүй бол тухайн зээлдэгчийг Монгол банкны сөрөг мэдээллийн санд бүртгэх юм байна. Ингэснээр тухайн зээлдэгч цаашид аль ч банкнаас зээл авах боломжгүй болж байгаа юм а. Дараагийн мэдээ. Аймгийн хэмжээнд монгол хэлний зөвлөх тэргүүлэх зэрэгтэй заах арга зүйч багш нарын туршилгааг дэлгэрүүлэх, манлайллыг дээшлүүлэх, заах арга зүй ур чадварыг сайжруулах зорилготой монгол хэл бичгийн багш нарын багш солилцоог зохион байгуулж байна. Тус багш солилцооны хүрээнд ахлагын сурагчдад тунгаамал танин мэдхүйн тэмцээнийг зохион байгууллаа. 2018-аас 2019 оны хичээлийн жилд боловсрол хөтөлбөрийн хүрээнд багш солилцоо арга хэмжээг хэрэгжүүлж байна. Аймгийн хэмжээнд монгол хэлний зөвлөх тэргүүлэх зэрэгтэй багш нарын туршлага, ур чадварыг дэлгэрүүлэх, монгол хэлний багш нарын арга зүйн ур чадварыг сайжруулах зорилготой хэд хэдэн ажлыг зохион байгуулж байгаа юм а. Энэ хүрээнд Увс аймгийн ерөнхий боловсролын цогцлбор 1-р сургууль, Улаангом сумын ерөнхий боловсролын 6-р сургууль, Тариалан, Зүйнговь, Тэс, Наранбулаг, Улгийн сумын монгол хэлний багш нар багш солилцоо арга хэмжээг зохион байгуулж байна. Арга хэмжээний хүрээнд Зүйнговь сумын монгол хэлний багш Баяр тогтох 1-р цогцлбор сургуулийн 11-р ангийн сурагчдын дунд тунгаамал танин мэдхүйн тэмцээнийг зохион байгууллаа. Тус тэмцээнд 6 багийн 24 сурагч олдсон юм. Мөн энэхүү арга хэмжээний хүрээнд төрийн албан хаагч нарт монгол бичгийн хичээл заах, унших чадварыг ахиулах сургалт зохион байгуулахаас гадна аж ахуйн нэгж байгууллагын хаягжилт орчныг тохижуулах ажлыг зохион байгуулж ажиллах юм байна. За манай боловсрол соёлын газар манай Увс аймагт хэрэгжүүлж байгаа монгол хэл бичиг боловсрол хөтөлбөрийн хүрээнд багш солилцооны ийм үйл ажиллагаа өгч байгаа юм. За энэ үйл ажиллагааны хүрээнд би 1-р 10 жил дээр 7 хоногийн турш ажиллах төлөвлөгөөтэй ирээд ажиллаж байна. Багш солилцоогоор солигдож сумрын увсан багшийнхаа хичээлийг заах, өдөрч ясны ангиудын сурагчдаа хамтар соёл хүмүүжлийн ажлыг зохион байгуулах, мөн ахлагын сурагчдын дунд
тунгаамал их хэлний чадварыг сурсан тунгаамал тэмцээнийг зохион байгуулах зэрэг тэмцээнүүдийг явуулж байна. За багш солилцооны ажлын үр дүн ач холбогдол нь бол их юм. За жишээлбэл би хөдөөний сумаас ирээд энэ их сургуульд ажиллаж энэ сургуулийн орчин, хөөгтүүдийн сурлага хүмүүжил, за дээрээс нь амжилттай ажиллаж байгаа багш нарын хичээл заах ур чадвар зэрэгээс суралцж байгаадаа баяртай байна. За миний оронд очиж ажиллаж байгаа багш бол энд ажиллаж байсан чиглэл энэ сургуулийн үйл ажиллагааг манай сумын сургуульд очиж дэлгэрүүлэх, тэднэрт туршлагаа түгээх ийм ажилдаа очсон. Боловсролын зорилтод багш солилцоо хөтөлбөр хэрэгжиж байгаа. За энэ зорилтын хүрээнд ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгийн багшийн багш солилцооны ажил явагдаж байгаа. Энэ ажлын хүрээнд энэ 7 хоногт 8 сургуулийн 8 багш солилцоогоор Монгол хэлний 8 багш солилцоогоор ажиллаж байгаа. За энэ ажлын хүрээнд нэгдсэн төлөвлөгөөний дагуу очсон сургууль дээрээ ажил зохион байгуулах ажлын нэг хэсэг маань 11-р ангиудын дунд явуулах тунгаамал тэмцээн байгаамаа. За энэ тунгаамал тэмцээн хүүхдүүд зөв тод ярих, за үндэсний бичгээрээ бичих чадвараа үнэлүүлэх зорилготой оролцож байгаа. За бид нар тэмцээнээ 1, 2, 3 дугаар байрыг эслэж саянуулыг гартуулж өгч байгаамаа. За бид нар бусад мэргэжлийн багш нарынхаа хичээл сууж арга туршлага, ямар арга зүгээр ямар хичээлийг яаж өгүүлж байна тийм ээ. Тэдгээрээс нь суралцах, за сургуулийн орчин нөхцөлтэй танилцах, за шинжлэх санаа олж харах ийм зорилготой ирсэн байгаа. Энэхүү багш солилцоогоор ажиллаж байгаа монгол хэл, монгол бичгийн багш нар тухайн сургуулийн сургуулийн орчин нөхцөлтэй танилцах, мэргэжлийн багш нартай хамтран хичээл бэлдэх, багаар ажиллах, харилцан туршлага солилцох, шинэлэг санааг олж харах ач холбогдолтой арга хэмжээ болж байна. Монголын хөл бөмбөгийн холбооны ерөнхийлөгч Ганбаатар ерөнхий нарийн бичгийн дарга Шижир нар өнөөдөр үндэсний шигшээ багийнхантай уулзаж эх оноос бүх тоглогчдыг тогтмол цалинтай болгоно гэдгийг дуулгалаа. Шигшээ багийн тоглогчид сард 800 мянган төгрөгийн цалин гэж жилийн турш авч нийгмийн даатгалын дэвтрээ бөглүүлж байхаас гадна тэмцээн уралдаанд амжилттай оролцвол нэмэгдэл урамшуулал авч байхыг нэмж онцоллоо. Монголын хөл бөмбөгийн холбооны ерөнхийлөгч Ганбаатар хэдийгээр 2 тоглолтод хожигдсон ч агуулгаар муу байсангүй. Бид энэ эсчээрээ улам хичээж 2019 онд болох дэлхийн аврал шалгуулах тэмцээний удчилсан шатны эрхийн төлөөх тэмцээнийг давах хэрэгтэй. Түүний тулд Монголын хөл бөмбөгийн холбоо боломжтой бүхнээ туслана гэж хэлээд Хонконгтой хийх тоглолтод нь амжилт хүслээ. Мөн энэ тэмцээний үр дүнгээс үл хамааран шигшээ багт 25 сая төгрөгийн урамшуулал олгох юм. Гадаад дотоодын туршлагатай дасгалжуулагчдыг шигшээ багт ажилуулж хэдийн чандад бэлтгэл сургуульд тоглолт хийх боломжоор нь хангаж тогтмол цалинжуулахад манай шигшээ багийнхны чадвар амжилт өсөх нь дамжиггүй зэ. Боксийн эмэгтэйчүүдийн дэлхийн аврал шалгуулах тэмцээн өнөөдөр эхэллээ. Энэтхэг улсын дээдийн хотноо зохион байгуулагдах дэлхийн аврал шалгуулах тэмцээнд 73 улсын 333 боксч нь өрсөлдөхөөр шинэ дээдийн хотноо цуглараад байна. Тус тэмцээнд манай улсаас 48 кг-ийн жинд Очрбатын Жаргалан, 51 кг-ийн жинд Луд сайхны Алтан цэцэг, 54 кг-ийн жинд Мегмар дулмын Нандин цэцэг, 57 кг-ийн жинд Төмөр хоёгийн Болордуул, 60 кг-ийн жинд Монхрын Намуун, 69 кг-ийн жинд Инхбаатрын Эрдэнэ Туяа, 75 кг-ийн жинд Мөнхбатын Мегмар Жаргал нар оролцсноо. Ахлах дасгалжуулагчаар Бэмс өрөнгийн Пүрв Очор, дасгалжуулагчаар Мөнхөөгийн Буян Жаргал нар ажиллах юм байна. 11-р сарын 12-ны байдлаар улсын хэмжээнд малчтын төвшөнд нийт 1.1 сая тонн өвс, 16.6 мянган тонн сүрэл, 113.4 мянган тонн ногоон дижээл, 42.3 мянган тонн үйлдвэрийн дижээл, 79.8 мянган тонн гар дижээл, 10.8 мянган тонн дарш, 107.6 мянган тонн давс хужир бэлтгээд байна. Энэ нь бэлтгэл зохих өвс дижээлийн 89.5% юм. Өмнөх онтой харьцуулахад энэ жил өвс 227 мянган тонн, ногоон дижээл 90.8 мянган тонн, гар дижээл 38.6 мянган тонноор тус ахиу бэлтгээд байгаа юм а. Орон нутагт мал үйлчлэлтийн бэлтгэл ажлыг бүх шатанд үр дүнтэй шуурхаа зохион байгуулах үүднээс хүнс хөдөөжих хөнгөн үйлдвэрийн яамнаас аймагуудын удирдлагуудад хандна
нөөцийн өвс тэжээлийг хадгалах, өвсний сарвч тэжээлийн агуулгыг ариутгаж бэлэн болгох, мал амьтны гоц халтбар төвчний голом тэлэрсэн бол тухайн бүсээс бэлтгэсэн өвсийг өөр аймаг сум руу тээвэрлэхгүй байх. Аймаг сумын аюулгүй нөөцөд бэлтгэсэн өвсийг тээвэрлэхдээ тухайн сумын мал эмнэлэг үржлийн дасгаас өвсний гарал үүслийн гэрчлэгийг авсан байх зэрэг чиглэл өгч ажилласан байна. Мөн хадлан тэжээл 2018 болцолт уралдааныг улс орон даяар зарласан бөгөөд хамгийн их өвс тэжээл бэлтгэсэн аймаг сум баг малчтын бүлэг хоршоо фермерийг шалгаруулахаар ажиллаж байна. Нийслэлийн хэмжээнд энэ сарын 12-ны байдлаар амбулаторийн 57,293 үйлчлэг хийгдсэнээс томуу төстэй өвчтэй 2106 тохиолдол онцлогджээ. Энэ нь нийт үзүүлгийн 3.7%-ийг эзэж байгаа бөгөөд өнгөрсөн 7 хоногийн дундаж өвчнөөс 1.1% их, өнгөрсөн оны мөн үеэс 1.5% бага байна. Нийт өвчлөгчдийн 44.2%-ийг тгээс 1 нас, 29.9%-ийг 2-4 нас, 12.8%-ийг 5-9 насны хүүхдүүд эзэж байгаа юм. Хүүхдийн дөрвөн тусламжийн 1264 дуудлага ирснээс 41.2% нь томуу төстэй өвчний тусламж үйлчлэгийг авсан байна. Томуу төстэй өвчин буюу амьсгалын замын цочмог халдварын үед эцэг эхчүүд бага насны хүүхэдтэй тавих хараа хяналт анхаарал халамжаа сайжруулж, илчлэг сайтай хоол ундаар дархлааг нь дэмжих, дулаан хувцаслах, олон нийтийн газраа дагуулж явахгүй байх, амны хаалт тогтмол зүүлгэх, өвчилсөн тохиолдолд дур мэдэн эмчлэхгүй байх, ариун цэврийн дэглэм сайтар сахиж шаардлагатай тохиолдолд эмнэлгийн байгууллагад хандахыг эрүүл мэндийн байгууллагаас зөвлөж байгаа юм а. Энэ бямбарыг буюу 11-р сарын 17-ны өдөр төрийн өмчийн бүх цэцэрлэг сургуулиуд хичээллэнэ. Өнгөрсөн 7 хоногийн пүрэв гарагт Монгол бахархлын өдөр тохиосон. Энэ өдөр бүх нийтээр амардаг бөгөөд засгийн газрын хуралдаанаар баасан гарагт нь мөн амрах шийдвэр гаргасан. Ингэснээр 11-р сарын 9-ны өдрийн ажлыг дараа 7 хоногийн бямбар гарагт шилжүүлсэн юм. Өөрөөр хэлбэл өнгөрсөн баасан гарагийн ажил болон хичээлийг энэ бямбар гарагт нөхөх юм а. Боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын яамнаас төрийн өмчийн бүх цэцэрлэг сургууль хичээлнэ гэдгийг хэлж байгаа юм. Харин төрийн бус өмчийн зарим сургуулиуд өнгөрсөн баасан гарагт хуваарийн дагуу хичээлсэн тул нөхөхгүй байгаа юм байна. Дараагийн мэдээ. Хүүтний ирч, чангарч өвөл болж байгаатай холбогдуулан орой эрт харанхуй болж байгаа энэ үед гудамж хороолын гэрэл төлөв юунаас чухлаа. Улаангом сумын хот огчлолд үйлчлэгээний газар гэрэл төлөгийн засвар ажлыг шат дараалтайгаар хийж Улаангом сумын гэрэл төлөвийг одоогийн байдлаар 90% асаагаад байна. 2018 оны үйлчлэлийн бэлтгэл ажлыг хангах хүрээнд хот огчлолд үйлчлэгээний газар нийтийн эзэмшлийн зам талбайн дагуу гэрэл төлөвийг засвар ажлыг хийж дуусгаад байна. Энэ жилийн хувьд хот огчлолд үйлчлэгээний газар гэрэл төлөвийг 90% асаах төлөвлөгөөтэй ажиллаж Улаангом сумын гэрэл төлөвийг төлөвлөгөөний дагуу 90% асаагаад байна. Хот огчлолд үйлчлэгээний газар гэрэл төлөвийн засвар ажлыг Хорлоогийн Баян-мөнхийн гудамж, Дөрвөн замаас Морин уртаа гудамж, Музей нарын гудамж, Гурлын үйлдвэрээс 5 дугаар баг хүртэлх гудамж, Морин уртаа аюулгүй төргөөс 640-р сургууль хүртэлх гудамжийн гэрэл төлөвийн засвар ажлыг хийсэн байна. Шинэ оны төсөв батлагдах хүртэл гэрэл төлөвийн засвар ажил хийх санхүүжилт байхгүй учраас хот огчлолд үйлчлэгээний газар 90% барьж ажиллах төлөвлөгөөтэй байгаа юм а. За 18 оны үйлчлэлийн бэлтгэлийг хангах ажлын хүрээнд хот огчлолд үйлчлэгээний газраас нийтийн эзэн зам талбай, асфальтын зам дагуулах гэрэл төлөвийн ажлыг нэшгтэр хийж дуусглаа. Одоо бид тавьсан зорилготой хүрч нийт асах боломжтой гэрлийн 90% асаалаа. Энэс цаашаа бол засварын сэлбэг үүссэн байгаа. Онцгой тохиолдолд гаргаж засах техник бэлэн гэдэж ажиллахад дулангараач байна. За засвар хийсэн гудамжаас нэрлэх юм бол Хорлоогийн Баян-мөнхийн гудамжийг бүрэн асаасан, баруун тойргийг бүрэн асаасан, арын дөрвөн замаас хууртаа аюулгүй тойрог хүртэлх гэрлэг ледер сольсон, музейн гудамжны гэрлэг лед болгосон. Энэ гэрэл төлөвөөс гарсан пластик гэрлүүдийг захын хорооллоор шилжүүлэн баруун тойргийг урлагийн өдрөөс 5 дугаар баг хүртэлх гэрлэг бүрэн сольсон. Тээврийн хорооны гудамжийг морин уртаа аюулгүй тойрогоос авахулаад 600 дэшиг ирэх хүртэлх 36 шонгон гэрлэг сойсон. Зэрэг гэрлүүдийг ерөнхийд нь
шаардлагатай гэрлүүдийг асаасан. Зарим хэсгээр нь бол бид нэр хоёр талд нь биш зөвхөн асфалтын зам руу гарсан хэсгүүдийг асаасан байгаа. Одоо бид цаашдаа бол энэ төвшөндөө бариад гэрэл төлгийг энэ жилдээ гаргана. Засвар үйлчлэгийг бол бид сэлбэг нэмж хийх боломж байхгүй байгаа. Шинэ оны төсөв батлагдтал. Цаашдаа бол бид бас гэрэл төлгөөр өргөжүүлээд нэгэнт одоо шаардлагатай байгаа чандмын хүртэлх гэрэл төлгийг хийх тийм төсөл санал явж байна. Мөн шинэ гудамж төслөөр хийгдсэн гэрэл төлгийг асаах боломж юу байна гэсэн иймэрхүү гэрэл төлгөө нэмэх юм санал дээр бол бид нар бас дүн шинжилгээ хийгээд асаах боломж юу байна гэдэг дээр дараа жилийнхаа төлөвөө тусгах саналуудыг бодолцож ажиллаж байна. Хотогчид үйлчлэгээний газар иргэдэг 5 тухтай гэрэл гэгээтэй орчин нөхцөлийг хангах үүднээс бүхийлд нөөц боломжоо ашиглан улаангом сумын гэрэл төлгийг 90% асах төлөвлөгөөгөө биелүүллээ. Цаашид гудамж талбайн гэрэл төлгөнд хийх сэлбэг байхгүй учраас иргэд нийтийн эзэмшлийн зам талбайн гэрэл төлгөнд гамтаа хандах хэрэгтэй байгаа юм а. Дараагийн мэдээ. Өвлийн улиралд хүн бүхний санааг зовоолсон нэгэн асуудал гарч ирдэгэн халдиргаа гулгаа юм а. Сүүлийн өдрүүдэд ойрхон дараалан орсон цаснаас үүдсэн халдиргаа гулгаа их байна. Хотогчид үйлчлэгээний газар энэ жил замын халдиргаа гулгаанд хэрэглэх 120 тонн хайрга дайрга татаж нөөцлсөн байна. Сүүлийн өдрүүдэд ойрхон орсон цас нэлээдгүй халтргаа гулгаа үүсгээд байгаа юм. Хотогчид үйлчлэгээний газрын ажилчид нийтийн эзэмшлийн зам талбай явган хүний замуудын мөссөн хэсгийг хөрс зээтэй ашиглан хусаж цэвэрлэх ажлыг хийж байна. Энэ жилийн хувьд улаангом сум нийтийн эзэмшлийн талбайд ашиглах 120 тонн хайрга нөөцлөд байгаа юм а. Замын халтргаа гулгаа дээр бол ерөнхийдөө үйлжилтийн бэтгэлийг хангасан байгаа. Дайргыг бол 120 тонн татж авсан. За сүүлийн үед бас цас их орж халдиргаа гулгаа үүсэх боломжтой байгаа учраас тухайн орсон цасыг бол шүүрдэх арга хэмжээ нэгдүгээр авч байна. Хоёрдугаар онцгой тохиолдолд замын уулзар бол дайрга засах ажил явагдаж байгаа. Цаашдаа бол бид нэр давс гэргэлэхгүй хэрэг давс гэргэлэх юм бол халдиргаа улам нэмэгдэх учраас үүднээс нэмэгдэж байгаа учраас цохиж гаргах асуудал дээр анхаарна. Мөн байгууллагууд бол бас минь өөрийнхөө эзэмшлийн 50 м газрыг бие дааж цэвэрлэх ёстой байдаг. Энийг бол аж ахуйн нэгж байгууллагууд өөрсдөө анхаарч цэвэрлэх ёстой. Мөн нийтийг хамарсан ажлаар бас нийлээд цас ихтэх юм бол аймаг даяараа күч татаж их цэвэрлэгийн ажлын 2-3 удаа хийгдэх боломжтой. Бас мөн аялгүй иргэдийг төр ажлын байраа хангаж цас цэвэрлэх явуулах шинжилгээ гэж юм уу мөн тухайн нөхцөл байдлыг харуулж бас нийтийг хамарсан ажлыг зохион байгуулах төлөв бас байгаа. Хотогчид үйлчлэгээний газар шаардлагатай тохиолдолд ажилгүй иргэдэг төр ажлын байраар хангаж зам талбайд цас цэвэрлүүлэх ажлыг зохион байгуулж ажиллах юм байна. Өнгөрсөн өдрүүдэд ойрхон орсон цаснаас үүдэн халтргаа гулгаа үүсээд байгаа энэ цаг үед гарчуулах эслээс хамгаалж аюулгүй зорчих нөхцөлийг бүрдүүлж аж ахуйн нэгж байгууллага иргэд ойрын оршин байгаа газрын ойр орчмын 50 м хүртэлх зам талбайг цэвэрлэх шаардлагатай байгаа юм. Ойрын болон бусдын аюулгүй зорчих нөхцөлийг бүрдүүлж өөргөө ухамсарлан ажиллахыг хотогчид үйлчлэгээний газраас уриалж байна.